За сайн бацхан уу манайхан миний чанал дээрх хов болох хуй болонд маа тавтай морилоо. Хов жив сонсох гээд ороод ирсэн жижигэн болжмурууд та энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээ хэдэрлээ гоё хов бацнаа заа ёо. Өнөөдрийн дугаар болохоор хэдэн 7 хоногоор одоо бараг сүүлийн сард нэлээ амар шуугаан тарьж байгаа одоо Нью-Йоркт болж байгаа үйл явдлыг ярих гэж байгаа. Тэгээд одоо хэдлээс дөрөвгөө орцгоё. Та бүхэндээ хэлж байсанчлан нэг өмнөх одоо Нью-Йоркийг үзэн ядах болон зурлах шалтгаанууд гэсэн одоо бичлэгэн дээрээ ярьсан. Тэр үед би ингээд нэг одоо сөрөг тал нь тэгээд одоо үзэн ядах нэг шалтгаан нь бол аягүй их тийм хумус хүмүүс байдаг, мөн тийм аюулгүй байдал нь маш муу гэж би ингээд ярьж байсан. А тэгээд тэр бичлэгийг хийсэн, тэр бичлэг чинь 2 сарын өмнө хийгдсэн бичлэг баха. Тэр бичлэгийг хийгдснээс хойш бол бараг бүх юм одоо Нью-Йоркийн байдал, тэр сейфти, аюулгүй байдал гэдэг бүр жинхэнэ өстө шалбагтай унсан, аимшигтай болсон. Одоо яг үннийг хэлэхэд бол би надад амьдрахад одоо тий одоо ингээд өдөр тутамд ингээд ажиллаа хийгээд амьдраад явхад бол амар тийм хэцүү дарамттай санагдаж байгаа. Яг үннийг хэлэхэд ерөөсөө тэгж гадуур ингээд явж байхдаа ерөн сейф, аюулгүй байдлыг мэдрэх боломжгүй болсон. Маш их амар гимт хэрэгүүд одоо гарч байна. Тэгээд одоо сүүлийн үед одоо юунаас л байгаа мэддэхгүй байгаа байхгүй. Энэ сүүлийн сар бол бүр арай л дэндлээ. Энэ гимт хэрэгүүд бол тэгээд судалгаагаар харуулсан өөрснийхөө статистикээс харуулсан одоо судалгаа нь болохоор өнгөрсөн жилийн 1-р сартай харьцуулахад те 2023 оны 1-р сартай харьцуулахад одоо 2024 оны 1-р сар одоо тийм одоо subway дотор болдог те одоо олон нийтийн хэвэр subway метронд болдог одоо violent те айгу тийм хэрцгий гэмт хэрэгүүд те 43% өссөн мэн гэж байгаа байхгүй өнгөрсөн жилтэй харьцуулахад 43% өснө үзэж юм бол маш том одоо өсрэлт байгаа байхгүй тий. Тэгэхээр гэмт хэрэг бол үнэхээр амар болсон гэсэн үг. Тэрнээс шалтгаалаад 1-р сард тэгэж ингээд тийм статистик гарсан учраас одоо хотын дарга нь Eric Adams гэдэг хүн байгаа. Хотын дарга нь цагдаа нарыг метроны бодлого дээр илүү их байлгаж яа гэж одоо ингээд тийм шийдвэр гаргаад нэлээ их цагдаа нарыг ингээд гаргасан байгаа. Тэгэж гаргаснаас хойш ингээд 2 сард гэмт хэрэгүүд ингээд арай жоохон бууж эхэлсэн байгаа. Жохон нилийн бууж ихэлсэн. А тэгээд цагдаа нарыг дандаа тэгээд бүр амар их хэмжээгээр нь одоо метроны буудлууд дээр байлгаад байх боломжгүй учраас буцаад нөгөө нэг цагдаа нараа татаад авчингууд ингээд гимтэргүүд нь дахиад өсөж эхэлсэн байгаа аахгүй. 3 сард одоо ингээд харахад 14% дээшлсэн байгаа аахгүй гимтэрг нь. Энэ тохиолдлоос хамаарахгүйгээр ер нь бол ихэнх одоо маш их хүн явдаг ч юм уу те хүний хүн хөл их байдаг маш их тийм жуулчд явдаг хамгийн их ингээд хүмүүс одоо ашигладаг тиймэрхүү метроны буудлууд дээр subway station-ууд дээр ер нь бол цагдаа нар дандаа байдаг аахгүй юу 2-2-оор ингээд цагдаа нар зогсож байгаа ингээд entrance дээр те ингээд одоо turnstile гэдэг ч одоо яг нөө мөнгөдлөд ордог гэсэн хэсэг дээр ингээд цагдаа нар ингээд байж байдаг. А гэхдээ хамгийн сонин нь болохоор тэр цагдаа нар болохоор нэг тийм гэмт хэрэг одоо тийм violent гэмт хэргийг одоо нэг тэгж болох гад тэн зөксөд байгаа юм бол биш заяо. Тэд нэр тэр цагдаа нар юу хийдэг вэ гэхлээр нь шүү дээ тий. Хүмүүс turnstile дээр мөнгө төлөхгүй ингээ үсрээд ч юм уу доогор нь ингээ шургаад ч юм уу тий мөнгө төлөхгүй орж инег үйгүүд ингээ шалах гэж тий. Тэр хүмүүсийг барих гэж тэр мөнгө төлөхгүй орж байгаа хүмүүсийг барих гэж зөксдөг байгаа аахгүй. Хэрэв тэгээд мөнгө төлөхгүй явж байгаа цагдаа баригдах юм бол одоо цагдаа чинь $100 ticket өгдөг. Тургуул өгдөг аахгүй. Ингээ бичээд өгчдөг. Тэгээ тэр ticket-ийг барьж аваад 30 оны дотор ойлоо. Заавал манай вебсайтаар ороод авто төлөх шаардлагатай. Гэтэ хамгийн сонирхолтой энэ цагдаа нар чинь болохоор хизээч тийм миний одоо харж байгаагаар ажигласна. Тэ зөвхөн минийхч гэлтгүй энэ бол ингээд TikTok дээр болон YouTube дээр агиух яригддаг хэрэг багхгүй. Цагдаа нар өштө тэ ерөөсө тийм яг нэг тийм гимт хэрэг хийх магадлалтай ингээд гарууд явж байдаг штэ нэг. Угаса хараад мэддэг хэрэг та бүхэн ингээд энд хурж яриад хараад бол мэддэгдэн ингээд өстө ингээд хэрцгий царайтай тэ ингээд баг яавч яачгаар царайтай ингээд хуамтд лөө хашгирдсан ингээл ойрлсон тиймэрхүү гараад одоо эсвэл тэ хумлес хүмүүс ч юм уу тиймэрхүү хүмүүс одоо байх юм бол тиймэрхүү гараад байх юм бол ерөөсөө тэр хүмүүсийг яг нүдэн дээр нь хажууд нь ингээд байж зогсож байхад нь үсрээд тэр орчоход бол тэр хүмүүсийн араас явж айлуу торгуул гэж хэлдэггүй. А торгож байгаа хүмүүс нь болохоор ингээд яг зүгээр энгийн тий ажиллаа хийгээ явж байгаа торгуул төлөх чадвартай
ажилчин хүмүүсийг ч юм уу те над шиг одоо зүгээр энгийн хүмүүс нормал хүмүүсийг барьж авч торгодог. Арай жоохон нэг тиймэрхүү эвгүй эвгүй гаргадаг бол торохгүй ингээ зүгээр явуулчихдаг. Зүгээр хүмүүсийг барьж аваад торгоод байгаа мөртлөө нэг удаа харсан чинь ингээ хоёр цагтаа ингээ гарч ирж байна. Нэг хаалгадаг байхгүй одоо тахилт хүмүүс орох ч юм уу эсвэл одоо нэг америк том ачаа мачаатай хүмүүс орох тийм хаалгадаг байхгүй. Тэр нь бол мөнгө төлчөөд ингээ хаалгантаа ингээ онгадаг байхгүй. Хаалгаар ингээ хоёр цагтаа ингээ гарч ирж байгаа. Тэгэд 2-3 ингээ нэг залуучууд те хар одоо залуучууд ингээ орох гэсэн чинь зүгээр ингээ хаалгаа ингээ бариад өгч байгаа байхгүй ингээ оруулах гэдэг. Гэт мэмэ ороор за та ороор гэд ингээд бүр цагдаа нэг бэр хаалгаа онгойлгож өгөөд барьж өгөөд оруулчихж байгаа байхгүй үнэгүй мөнгө төлөхгүй а тэгсэн мөртлөө зүгээр ингээд мөнгө төлөх чадвартай $100 төлөх чадвартай тиймэрхүү хүмүүсийн араас барьж аваад торох чинь айгу тийм unfair эрх тэгш бусаагаадтэй. Тэгэд энэ цагдаа нар чинь бол ихэвчлэн тэгэл зохисчээд байгаа байхгүй тийм хүмүүсийг барих гал зохисчээд тэг хүмүүс торгуул өгөхгүй зохисчээд тэрнээсээш бол тэр хүмүүс бол яг нөгөө нэг violent гэнтэргүүдийг одоо шалгах маалгай гэсэн тиймэрхүү нэг юм харагддаггүй. Тэг ихэнх нь зүгээр ингээд утсан дээр 2-2-аар зохисчээд байгаа цагдаа нар тэгэл хоёулаа ингээд хоорондоо ингээд юм яриад ч юм уу эсвэл ингээд утсамцаараа ингээд тандаа утсаараа доошоо харц ингээ юм ингээ хийгээ байж байгаа. Ким тэр хийж байгаа хүнийг байх гэж ингээ анхааралтай байх гээд байгаа юм уу? Эсвэл ингээ утсан дээрээ зүгээр ингээ цаг нөхцөх гээд ингээ байгаа гэдэг юм уу? Мэддэггүй. Тэгээ миний бодлоор баяж тэ энэ цагдаа нарыг бол ингээ entrance дээр те exit enter дээр ингээ тэднийг тэнд байршуулж ийснаас яг гимт хэрэг болж байгаа газрууд боيو. Метрон дотор эсвэл метроны платформ одоо метро хүлээгээ зогсчихдаг платформуд дээр энэ цагдаа нарыг байршуулах хэрэгтэй байхгүй юу? Тэгж яхад entrance дээр тавьчихар entrance дээр метролоо ордог entrance ордог тэр хэсэгт бол айгүйх тийм гимт хэрэг болоод ингэж хийж хэтэр дуулдж байгаагүй мэн. Болж байгаа гимт хэрэгүүд чинь оо метрон дотор болоод метроны платформ дээр метрогоо хүлээгээ зогсож байгаа платформ дээр иймэрхүү гимт хэрэгүүд чинь болдог хэвгүй юу. Тэгэхээр цагдаа нарынхаа бол тэр хаваараа тавих хэрэгтэй гэж би бодод байгаа. За сүүлд гарсан хамгийн амар хэрэгүүдээс та бүхэндээ ингэж одоо тэгэ дуртахад одоо энэ метроны бодлууд дээр ялангуяа айгүйх чуулчд явдаг хэсгүүд ч юм уу тий одоо Times Square, Grand Central одоо тэгэл юу 34th Hudson Yards гэл Wall Street гэх мэтчлээ ер нь ингээд чуулчд айгүйх явдаг том том одоо метро стейшнүүд дээр болохоор ингээд хөгжимчд ч юм уу дуучид ч юм уу тиймэрхүү юмар мөнгө олгож байгаа. Тим хүмүүс чинь ингээд хөгжмөө тоглоод ч юм уу дуугаад улаад ингээд метроны стейшн дотор ингээд байждаг байхгүй юу? Айгүйх байдаг. Тэгсэн чинь нэг Аз залуу байгаа байхгүй юу? Аз Chalice буюу одоо Визанчил хөгжим тоглолцдог тийм хөгжимчин байгаа. Тэр ингээл тэгээ зүгээр ингээд мөрөөрөө ингээл хөгжмөө тоглоол ингээл байж исэн чинь гиг үндэх нэг эмэгтэй хурж ирээд юу тэр нэг хар байсан уу Латин Америкас нөө хар л байсан байх гэж бэ хараад байгаа нэг эмэгтэй хурж ирээд хаанаас ч юм нэг шил авцсан лонх барьцсан тийм. Тэгээ лонх авцсан тэгээ шууд тэрийгээ ингээд тэр челест залуугийн араас хурж ирээд ингээд лонхороо ингээд тэр шилэр толгоор нь ингээд зогчиж байгаа байхгүй юу. It's a truly disturbing act of violence. A musician in New York City viciously bashed in the head by a random stranger. The woman lurks behind him, moves in, then picks up the cellist's metal water bottle and whacks him. Тэр эмэгтэйг бол ингээд баригцсан гэсэн одоо юу яагаад? Яг тухайн үед бол баригдаагүй тэгэл яачаа шууд яваад гүсэх байхгүй. Тэгэд дараад нь болохоор одоо хүмүүс тэр яаж байгаад ашгүй айгүйх олон ингээд хүмүүс бичлэг хийсэн байсан. Яг тэр тохиолдлыг яад бол тэр залууг ингээд гой хөгжим тоглоод яж байгаа болохоор ингээд хүмүүс бичлэг авсан байсан. Тэр бичлэг нь тэгээд онлайнаар, TikTok-оор айгүйх цацагдаад тэгээд цагдаа нар ч гэсэн ингээд тэр эмэгтэйг олж авахын тулд тэ камера, тэ security camera дээр ашиглаад тэр эмэгтэйг байрж авсан гэсэн. Та энэ бол нэг жишээ. Сайхан болсон явдлахгүй энэ чинь. Ер нь энэ одоо миний яриад байгаа тохиолдлууд болохоор энэ сүүлийн сард болсон иймэрхүү хэрэгүүд аахгүй. Зөвхөн сүүлийн сард болсон хэрэгүүд шүү заяа. Амар ойрхон ойрхон болсон хэрэгүүд. Тэгээд нэг залуу метроны балаас гарах гээд явжсэн чинь гиг үнтгэл байжсэнд нэг юм хатгаад авсан гэдэг нэ. Тэгсэн чинь нэг хүн ийм зонтог барьсан. Тэгээд зонтог нь эвдэрсэн байсан ч юм уу яасан чинь дээр айгүй тийм үзүүлтэй зонтог. Тэр их шууд ингээд гарлууд ингээд яц гэж аахгүй одоо утгалах гэх юм уу тий гарлууд ингээд шууд ингээд зооцсон. Тэ ингээд гарынхаа салгаан ингээд цусалдаад тэгсэн гэж байгаа аахгүй. Миний яриад байгаа энэ тохиолдол чинь болохоор ер нь их их одоо сабвойд одоо болдог гэмт хэрэгүүд бол ерөөсө unprovoked буюу ямар ч буруу тэр одоо хохирж байгаа victim хүмүүс нь ямар ч буруу үйл хийгээгүй ямар ч одоо тэр хүмүүсийг өдөөгүй байгаа тий өдөөгдөөгүй тийм гэм тэргүүд байгаа аахгүй та зүгээр л ингээл мөрөөрөө ажилдаа ч юм уу ийшээ ч юм уу ингээд явж ахт чинь гиг үнтэ цохоод аавн гиг үнтэ хутглаад аавн гэтэхээр үнэхээр амьдрах
тэ баталгаа байх уу гэдэг. Тэ ингээд хизээл бол хизээ ингээд юмд өртсөх боломжтой. Хүмүүсийг хамгийн их цочроогоод хамгийн амжилттай хэрэг нь болохлээр MTA гэдэг чинь одоо энэ метроны системийг Нью Йорк дахь метро болон одоо автобус олон нийтийн тээврийн одоо систем байгуулгыг MTA гэж нэрлэдэг байхгүй юу? Энэ MTA одоо ажилтналуу атак хийсэн байгаа байхгүй юу? Метро байлаа гэхэд метроны хамгийн урттал нь одоо яг метрогоо жолоожиж явдаг гэх юм уу? Тэ метроны одоо жолоодлохыг хариуцдаг хүн чинь бол одоо угаасаа метроны хамгийн урттлын одоо хэсэг байж байгаа шүү дээ. А тэгээд дундлт нь яг дундлт нь болохоор бас нэг өөр кондактор байдаг. Тэр нь болохоор одоо метрог одоо яг жолоодж явж байгаа тий. Тэрийг хариуцж байгаа хүн гэсэн үг биш. Тэр нь юу хариуцдаг вэ гэхээр хаалга онгоо хаагдах. Хаалгыг хизээ хаах уу, хизээ онгоолох уу гэх мэт чинь тэрийг ингээ хариуцдаг юм баггүй юу? Тэр хүмүүс яадаг вэ гэхлээр метро метроны буудлын дээр яг ирэх болгонд цонхноосоо гараад метро зогсны дараа цонхноосоо гараад дээшээгээ хараад ингээ нэг юм руу point хийдэг заяа. Тэр юм л ингээ заадаг, заавал заах хэрэгтэй. Нэг тийм зибраны өнгөтэй ийм хар цагаан нээлж хэлсэн тийм нэг юм панел шиг юм байдаг, хэвгүй. За тэр нь болохоор метроны одоо зогсох хэвээр платформны яг голд тэр ингээ тэр зибра шиг тийм панел байх хэвээр. А тэгээ тэр метроныхон кондакшн гарч ирээд ингээ зааж ийна гэдэг чинь одоо яг метроч нь зогсох хэвээр газараа зогслоо шүү гэдгийг ингээ мэдүүлж тэг point хийх хэвээр ингээ бүр үргэлж тэг хэвээр. Одоо метроны нэг кондактор яг тэр ажилла хийх гээл яг ингээл нэг буудлын дээр очиод тэр зибра сайн луга одоо point хийх гээд ингээ цонхон голоо гараад ирсэн чи яг гарч ирэнгүүт нь ийл бол хутгалцсан гэж байгаа байхгүй. Гүзөрөн тэргээр явжсэн хүн ингээл шууд очил хутгалцсан. Им MTA workers те ин MTA-д ажилладаг одоо им кондакторууд ч юм уу эсвэл MTA одоо юу нэ бүтэн цуудаг хүмүүс ч юм уу одоо MTA одоо зам зэрэг ажилчид ч юм уу MTA-тэй холбоотой тийм ажилчдыг доромжлох тийм ажилчдыг гар биенд нь хүрэх аюулгүй байдалд нь халдах гэдэг бол одоо зүгээр нормал хүмүүс энгийн иргэдэд яснаас илүү тийм ял тушаалтай байдаг аахгүй бүр ингээ хуйлаараа тэгээ тэд нар бүр ингээ метро дотор ингээ бичигдсэн байдаг хэрэв те ингээ MTA workers-ыг ингээ атак хийгээд ингээ биенд нь гар хүрэх юм бол felony те айгуу тийм хүчтэй ял олгогдтгоо гэдэг ингээ уулна сануулга байж байгаа. Тэгж яхад ингээ тэр MTA workers руу ингээ шууд ингээ хутгалчихж байгаа. За энэ хэрэг гарснаас хойш л одоо ингээ телевиз юугаар маш их мэдээ гараад улсын хурлын гишүүд гэх юм уу да те одоо Eric Adams гэдэг одоо манай хотын дарга марг одоо бүх хүмүүс ингээ цуглараад хуралдаад тэр шийдвэр төрсэн байгаа. Шийдвэр гаргасан шийдвэр нь болохоор за цагдаа нарыг бол ингээд тавиад ингээд болохгүй маань гим тэргуудад ингээд багасгүй байна аа. Тэгээд National Guard-ыг дуудсан байна. За National Guard гэдэг нь болохоор Америкийн US Army буюу Америкийн цэргийн армийн хамгийн тусгай хэсэг байдаг. Тусгай фракц юм уу те. Энэ хүмүүс нь nationwide тийм бүр улс даяарх аюулгүй байдлын юмд зүтгэдэг хүмүүс аахгүй юу? Зүгээр л ингээд National Guard-ыг тавьчихсан гэж байхгүй ингээд заавал ерөнхийлөгчийн захирамжаар юм эсвэл ингээд terror хүмүүсийн те захирамжаар ингэж ирэх хэвээр тийм үүрэг хүлээсэн одоо тийм армийн цэргүүд байгаа аахгүй юу? 1000 National Guard-ыг New York руу аваачсан байгаа. Тэгээд тэр National Guard-с нь бүр үнгийн харах юм бол яг ингээд нөгөө military хувцастай те цэргийн хувцастай тэ инвест энэ төр өмссөн амар сүрдэн бартахаар заяо тэ ийм том буунууд барьсан нөгөө нэг би буунуудын нэр мэддэггүй AK-15 гэдэг л айгу том нөгөө нэг гар механик одоо тэ айгу тийм нөгөө том буунууд гэдэг штэ цэргийн тийм буунууд мууд үүрсэн тэ айгу харахад бол маш сүрдмээр тэр хүмүүсийг авчирсан байгаа. 1000 хүнийг бол ингээд цэргүүдийг бол ингээд Нью-Йоркийн бүх сабвей стейшн дээр тавина гэж бол байхгүй штэ. Нью-Йоркийн хитэн сабвей стейшн байдгийг хараа тэ. За 472 одоо метроны буудлын байдаг гэж байгаа байхгүй Нью Йорк хотод те. За тэгэхээр 1000 одоо цэргүүдийг авчраа 472-оор бол яаг гэж байхгүй одоо хүрхгүй хангалтгүй бүх одоо entrance дээр бүх юм дээр тань гэж бол үнэхээр хүрхгүй штэ. Тэгэхээр ер нь эдний хийж байгаа нь болохоор хамгийн их одоо гимт хэрэг гаргадаг ч юм уу эсвэл хамгийн их хүмүүсийн одоо хэрэгэлдэг одоо жуулчдын хэрэгэлдэг ч юм уу хамгийн их хүн амтай байдаг тэр одоо subway station-уудэр л ингээд тавигдсан байгаа. За тэгээд ин National Guard-с нь юу хийж байна гэхээр те ингээд метроны бод руу орж ирж байгаа хүн болгоны bag check хийж байгаа. Цүнхийг нь шалгаж байгаа гэж аахгүй хэрвээ та цүнх ч юм уу янз бүрийн тортай мартай юм барьж явж байгаа юм бол тэр чинь та ийшээ зогсож байгаарой гэдэг ингээд ширэн дээр аваачаад цүнхээ жангаалгаж үзээд ингээд шалгаж байгаа аахгүй. Тим юм хийж ирсэн. Тэгэд ер нь National Guard-с нь platform enter дээр зогсож байна гэдэг гисэн. Би бол ерөөсөө тэр National Guard-ыг хараагүй ээ. Үнэхээр энийг тавьчихсанаас хойш би хараагүй. Би бол нь амар метроогоор явдаг хүн байхгүй. Би чинь тэ их сургууль дээр очиж хичээл заана өглөөгөр тэгчээд ер нь afternoon-аас орой хүртэл ингээд хүүхдүүдийн гэрт очиж тэ 10 жилийн хүүхдүүдэд гэрт нь очиж хичээл заадаг учраас би над шиг их одоо тэ commute хийж явдаг хүн байхгүй байхгүй үнэхээр бүр амар их явдаг. Тийм байхад би ерөөсөө National Guard хараагүй. Ерөөсөө хараагүй байхгүй. Манай найз залуу яг хөө саний сүүлийн 2 өдөр хэлсэн. А
ажилдаа явах гээд одоо манай гэрийн хажууд байдаг метро стейшн дээр ингээд National Guards ингээд буутаа зогсчихсан гэдгсэн. Тэгээ мэдхгүй тийм амар өглөө өрт тавигддаг ч юм уу. Би бол бүр амар өглөө өрт тэгж явдаггүй байхгүй. Тийм учраас өглөө өрт нэг 8-8 үеэр тэгж те зогсдөг юм уу? Ямар ч юм би бол хараагүй. Бараг 3-7 өдөр тавигдсан бах. Одоо National Guards-ыг дуудаад. Тэсний дараа бол гинт хэрэг буугаагүй юм шиг байдаг юм. Би статистикийн сайн хараагүй байна. Тэрнээс хойш эдгээр статистикийг гаргаж одоо тавиагүй яг буусна уугүй тавиагүй байгаа. Арай эрт байгаа ах. Тэ статистик гаргахад бол энэ National Guards тавигдсанаас хойш хоёр аймшигтай хэрэг болсон. За нэг нь бол яг хуу метроны бодол дээр бол биш юм байна. Гэтэ нэг нь бол метронд дотор болж байгаа байхгүй. Амар хамгийн амар хэрэг гарсан. А саяхан одоо өнгөрсөн 7 өдөрт бас явдлаагаа. Ажлын өдрийн rush hour буюу яг хүмүүс ажиллаад хараад хамгийн их одоо метрод хүнтэй байдаг тэр үеэр болсон юм одоо гинтэр өгөөг аахгүй. Хоёр эрэгтэй хүн л суудлын булаацснаас болоод ингээд хэрэлдэж гисэн гэж байгаа байхгүй. Нэг нь болохоор нэг тийм латин Америкгүй залуу. А тэгээд тэрнлүү одоо ингээд дайрж давшлаад байгаа нөхөр нь болохоор тэр attacker хүн нь болохоор хар залуу байсан. Хэрэлдэж эхлээл aggressive болж эхлээд ингээд би билүүгээ ингээд цохиж мөхрөх гээд тэгсэн чинь тэр латин Америкийнх нь одоо найз охин нь юм уу те хамт л явж исэн эмэгтэй нь ингээд тэр залуу руу ингээд уралсан юм яасан тийм нэг хутга гаргаж ирсэн юм аа да яг юу болсон амар тийм ойлгомжгүй заяа aggressive байгаа тэр хар эрэгтэй хүн чинь тэр нөгөө эмэгтэй нөгөө нэг хутга мтаг гаргаж ирээд өөрөө яасан болохоор улам ингээд амар тий болцсон тий хөөчөөс надад хутга гаргаж ирэх гэж чи намайг stab хийх гэж нөө тий гэж бүр ингээд хоорондоо ингээд заамдаж аваад бүү юм болоод тэр хар залуу нь ингээд шууд jacket насаа буугаар гадарч байгаа байхгүй юу. Тэгэл тэр бичлэгийг хийжсэн хүмүүс тий нөгөө төлтнээс хүмүүс бүгд тэр аа ста буу ингээл бөөнөр гүйлдэл нөгөө тишээ гарах гал тий. Шин бооны нөгөө тишээ болох гал ингээл бүгд тэр гүйгээл хүмүүс бууя буу ста хаалхан онгол гал яж байгаа нөгөө метроно нөгөө газар дагуу явж байгаа болохоор зогсох юм битгий хийл тэр кондактор нь тий тэр метрон дотор юу болж байгааг ч мэдэхгүй штэ тэр урт метронд тий. Тэгэд нэг бодол онгонгод хүмүүсийг гарах гэж хахад бууны дуу гарч ирсэн. Шууд дөрөв бууны дуу гарсан. Яг ингээл дараалал тан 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 ингээл Хойд стрит гэд тэр болохоор яг Бруклинд байдаг, Бруклины даунтаунд байдаг тийм байдлахгүй юу? Хүмүүс оройлдоод гараад тэр бичлэг тэгэл та нарыг ирээл гүйж байгаа тэгэл дууссан байдаг. Би нэгэ буудсан яг тэр хэсэг нь бол ингээд бичлэгэн дээр байхгүй аа штэ. Тэгээ дараад мэдээ гарсан чи яасан бэ гэхээр тэр нөгөө буутай залуудаар буутай хар залуу чинь буудаагүй юм бэлээ. Тэр өөрөө будагдсан байлээ. Тэр ингээд буугаа гаргаж ирэнгээл ингээд нөгөө хүнрүүгээ дайрсан чинь ашгүй нөгөө залуу нь айгүй зоригтой ингээд нөгөөдхөө түлхээд ингээд бууг нь унгаагаад бууг нь дайрч аваад үүрэг нь буудсан байгаа аахгүй. Тэгээ дөрван удаа будахад дөрван суман дөрүүлээ тэр залуу руу ингээд өнөгдсөн юм уу эсвэл ингээд булаацлтж байх та тий тэр юу яасан юм уу өөр хий будагдсан юм уу энэ гэдгийг мэдэхгүй ямар ч юм тэр залуу нь хар залуу нь өөрөө будагдсан байгаа. Өөрөөх нь буугаар өөрөө будагдсан байгаа аахгүй. Хүнийг будагч агаад. За тэгээд тэр залуу бол одоо мий мэдгийн саяхан сонсоход бол амьд байгаа гэсэн, эмнэлэгт байгаа гэж хэлжсэн. Би одоо хараа тий. Тэр хүнийг насварцсан байх нүгүй харъя. За ямар ч байсан буудсан хүн энэ тэр Латин Америк залуу болохоор юу яахгүй гэсэн. Тэр нь болохоор 32 настай тийм залуу юм байна. А тэгээд хамгийн гол нь болохоор энэ залуу юу ч ямар ч яаж шийтгэл авахгүй шүүх хурлаар орохгүй гэсэн. Ягаад гэвэл энэ бол pure self defense яг жинхэнэ өөрийгөө хамгаалсан тийм self defense байсан байна гэж үзсэн учраас энэ хүн дээр бол ямар ч тийм ял өгөхгүй гэсэн. Буута байсан тэр хар залуу болохоор 36 настай тийм залуу юм байна. А тэгээд нас ороогүй юм байна. Одоо ч гэсэн нас ороогүй одоо эмнэлэгт байгаа. Одоо critical condition гэдэг нь одоо тийм жоохон хэцүү байдалтай байгаа гэхдээ бол тийм амнаас нас нь хол гэдэг чинь тийм аюул нь бол амнаас нас нь холоо гэдэг чинь. За тэгээд энэ 36 настай тэр одоо тэр буута явжсэн залуу болохоор 10 удаа баримтлагдаж байсан гэж тэгж байна. Тийм одоо түүхтэй тийм гэмт хэрэгтэй байгаа аахгүй. Энэ буута залуу хар залуу болохоор хутгатай бас буутай хойлонтой нь явжсан гэдэг юм. Хэдийгээр тэр нөгөө нэг энэ бууг аваад ингээд энэ залуу будсан тэр залуу нь болохоор нөгөө нэг чаржтэй хийгдэж тэгж баримтлагдаж ялахгүй ч гэсэн дээ тэр эрэгтэйтэй явж исэн найз нэг нэ найз охин биш юм шиг байна. Найз тэр эмэгтэй нь болохоор цагтаа дээр аваач авдаж шалгагдах юм байна. Цагтаагаар ягаад гэвэл тэр эмэгтэй чинь ингээд хутгатай явжсэн хутгатай ингээд тэр залуу ингээд хутгалсан гэж хэлсэн шүү дээ тий. Хутгалах гад яасан ч гэлөө яг хутгалсан юм уу? Хутгалах гад одоо try хийсэн юм мэдгүй ямар ч юмсан тэр эмэгтэй бол угаасаа чартлагдаж магадгүй ял хүлээж магадгүй гэсэн байна. За ийм амжигтай хэрэг болсон. Тэр дотор зүгээр ажиллаад хараад гэлгүй явах гэжсэн тэр олон түмэн ажилчин хүмүүс normal энгийн хүмүүс
ямар амар драма байсан болоо. Тажууд нь хүмүүс хэрэлдээ тэгснэ буу гаргаж ирээд бууны дуу яг дэбрэстэй ёо. Би ойлгомжтой байсан болтой ухтлаа яваасан баг өмнөдөө шээгсэн баха. Тим аимшигтай юм басан. За тэрний энэний дараахан заяо сая өнгөрсөн 7 хоногийн хагасан өдөр болсон бас нэг хэрэг байгаа. Тэр нь болохоор метроны бодлоор болоогүй. Томсон Square Park гэдээ байгаа. Ийм одоо парк байхгүй жижигхэн парк одоо хүмүүсийн одоо тэгээ ингээл очивол ингээл сайхан суугаал ингээл агаар амьсгалаал одоо яадаг парк үүдэжтэй Томсон Square Park гэд тэр парк дээр хагасан өдрийн 12:30 үед басан гэмтэрэг аахгүй нэг нь эмэгтэй нэг нь эрэгтэй гэлөө хоёр хүн зүгээр тэр парк дээр зугаалж явж байгаа л буудалцсан. Нэг нь одоо хип те одоо энэ шанаанда үлээ хип гэдэг ч одоо юу гэвэл монголоор за ямар ч юм те энэ яг энэ хэсэгтээ ингээд бодволцсон нөгөө тийм нөгөө ингээд арталтаа ингээд бодволцсон гэхдээ хоёр хүн хоёулаа амьд байгаа гэсэн. Гэхдээ тэр буудсан хүн нь бол тэгээд ингээд буудчаад ингээд гүгээ яваад гүсэн гэж байгаа байхгүй юу. Тэгээд одоо тэр хүн баригдсан үгүйг мэдэхгүй байна. Би яг хараа те. Буудсан хүн нь болохоор хоёр хүн юм байна. 53 настай эмэгтэй. Тэгээд 26 настай тийм залуу хоёр ингээд буудсан байна. Тэгээд зөв зүгээр явж байгаа л бодволсон гэж байна. Тэр залуу нь тэр буудсан хүн нь болохоор эрэгтэй нь болохоор ингээд өөр хүмүүстэй ингээд хэрэлдээд ингээд байжсэн гинэ. Тэгээд хэрэлдсэнээ гүгүн тэн бууга гаргаж ирээд буудсан юм шиг байна. Тэгээд яг тэр хоёр эмэгтэй эрэгтэй хүний буудах гэж будаагүй юм шиг байгаа. Тэгээд ингээд тэр хэрэлдэжсэн хүмүүсийг л буудах гэж гисэн чинь нөгөө хүмүүс нь болцсон муу яасан. Тэгээд тэнсэн сум гэдэг үлээ тэр нь тэр хоёр өөр хүн л очоод одоо тэр хүмүүсийг шархлуулсан. Тэр залуу нь болохоор бүгсэндээ бодлоцсон гэх хэрэг юм тийм ээ. Тэгээ эмэгтэй нь болохоор short and hip гэдэг юм л да. Shape гэдэг чинь гэдэг үлээ монголоор шанаа гэдэг лөө. За мэдхгүй нь санахгүй нэг hip гэдэг чи одоо ташаа тий гэдэг лөө. Ташаандаа л бодлоцсон юм шиг байна. Тэгээд буудчаад тэр нөгөө хүн нэг фли хийцэн гүү яваад гсэн. Одоо хүртэл баригдаагүй мэн. За гэх мэдээлэл одоо энэ хүмүүс одоо зүгээр явж байгаа л бодлцсан байгаа байхгүй юу? Хин л бол хин юм дөртгөр байгаа байхгүй юу? Ерөөсөө тийм амьд явах одоо баталгаа байхгүй болчихсон байгаа байхгүй юу? Нью-Йорк хотод. За тэгээд иймэрхүү маш их violent гэмтэргүүдтэй буутай, хутгтай тэгээд хүмүүсийг одоо метро ирж байгаа хүмүүсийг түлхэж чинь аа тэгээд бас нэг сайхан болсон юмыг мартчихсан байна. Эхлээ. Ахсааны өглөө бүтэн сайнны өглөө хоёр эрэгтэй эмэгтэй ингээ хосоо оо платформ дээр метрогоо хүлээгээ загсаж байгаа үедээ хоорондоо гэг үндэг хэрэлдээд ихсэн гэнэ. Амар хэрэлдэж хэрэлдээл хоорондоо бие биелүү хашгирж агаад тэгээд метро ирсэн чинь ирж явах үед нь найз залуу нь найз охиныгоо түлхэцсэн гэж байгаа байхгүй. Метроны оо тэр зам руу шууд унгаацсан ингээ түлхээд унгаацсан. Тэгээд тэр эмэгтэй нь хөрхэн амтаа яг метро ирж таарсан учраас амьд гарсан гэхдээ хоёр хөл нь ингээд метрон дээр дайрагдаад тэгээд ингээд хоёр хөл нь ингээд тасраад унцаа. Угаасаа хоёр хөл нь ингээд тасарсан байсан юм чинь ингээд ампьютед одоо үлдснийг нь ампьютед хийхээс өөр аргагүй байсан ингээд бүр хөлийг нь тайрна гэсэн үг шүү дээ. Одоо амьсаг нь аврахын тулд тэгсэн байгаа. Тэгэж хоёр хөлөөрөө хохирсон. Үнэхээр аимшигтай одоо иймэрхүү хэрэгүүд ингээд гарч байна. Тэгээд хоомлис хүмүүс бол бас маш их болсон. Бүр үнэхээр аимшигтай ихтэй. Та ингээд метрон дотор оронгууд ингээд хоомлис хүмүүс энэ тэнгүү ээждэг хурж ирээл хүмүүсээс мөн гуугаал нэг төр байла явна. Аа эсвэл бол яг өглөө эрттэй ингээд яг ажилдаа явах гэж хаад ингээд метро руу ороход олж штэ тэр чинь rush hour байгаа штэ. Тэгж хаад хүмүүс ажилдаа явах гэж байж хаад ингээд метро руу оронгууд нөгөө хүмүүс чинь ингээд бүх ингээд сандал дээр тэг метроны сандлууд дээр ингээд бүтэн ингээд гараад хөвтцэн ингээд унтчихэд энэ тийм амар олон хүмүүстэй. Тэг метронд ингээд суугаад явах арга байхгүй. Тэр бизи үеэр хүмүүс ч суугаад ингээд зогсоод явбал уул наштай ч тэгж байгаа тэр хүмүүс ингээд бар гэр орондоо байгаа юм шиг ингээд унтчихсан. Би нэр сайхан уржиг дээр дискастинг юм харж байгаагаараа харсан зав. Яг өөрийнхөө гэрийн хажуудлын нэг сабвей стейшн дээр буугаад найз залуутайгаа хамт явжсэн. Бид тэр ингээд дээшээгээ цохилгаан одоо тэ эскалатораар гараад тэгэд яг гараад баран тишээгээ харсан чинь 2-3 цагтаа ингээд зогссон юм тийм эмчлэрийн өмсөх тийм бэлэн шиг тийм бэлэн өмссөн. Тэгэл ингээл царайнер нээр дискаст хийсэн царайтай ингээд зогсчихсан хайхгүй. Тэгэл ингээд зүүн чиг гарсан чинь нэг хумлес хүн л байгаа хайхгүй. Нэг хар хумлес хүн ингээд хамаг өмдөө ингээд доошоо тайлцсан ингээд хагас ингээд суудсан заяа доошоо ингээд тэгэлс аа гэж орилолсон орилолсон. Тэг бид тэр гарчаад tourist island-аас гарчаад ингээд цаагаар нь явхад дээшээ гүштар гарах цаавал тэр эрэгтэй хүний араар нь явах шаардлагатай байж хайхгүй. Яг араар нь бол биш л тэг нилээ араар нь гэтэл тэр хүний артлыг харж байгаа штэ. Тэгээ би санавсргүй ингээд нүдэрээ ингээд харцсан байхгүй гэсэн чи oh my god. Тэр хүн дээр яг л бааж лээс юм шиг байгаан заяа. Тэгэд цагаан махан эргэцэн гэдэг лөө тэ бөкснийх нь амар тийм муха зав юм харсан би бүр үнэхээр ёо гэж шокнд ороод тэр яг араар нь явсан чи oh my god тэр үнэр танар гэж бол бүр үнэхээр аимшигтэй бүр ингээд шууд гаг гэж аа юм чи ингээд бүлчгөт үнэхээр аимшигтэй. Тэгээ тэр бол бүр үнэхээр
траманд оруулахар тийм амар те. Гэх мэдчлэн хомлос юмс нэгтжин тийм aggressive тийм violent crime нууд гэм тэргүүд ихтэй дээ. Би ингээд тийм азгүй юм уу? Дандаа би ингээд нэг юунд метронд суугаад миний орсон хэсэг болгон заавал нэг хүн ингээд тамигтдсан. Эсвэл ингээд weed өөс татцсан ингээд сууж идэг. Нэг гар орж ирэл тамигтдал тамиг хасаагаар хоорондоо ингээд угаас тэр тэгж байгаа хүмүүс нь ямшиг хүмүүс байгаа та угаас ойлгож аа. Ингийн нормал хүмүүс л тэгэхгүй. Homeless ч юм уу, хийх юм олж ядсан тиймэрхүү гимт хэрэгтэн ч юм уу, тиймэрхүү хүмүүс л тийм үйл гаргаж байгаа шүү дээ, тэ. Тэгэл ч гэсэн дураараа ингээд тэмгэцтэй аа, тэ. Тэрүүгээр хүүхэд тэр метрод тэр хүүхэд тэр хүүхэд байна уу, ялах хүүхэд байна уу, жоох хүүхэд байна уу, хамаагүй хөгш хүмүүс байна уу, тэд нар бол тоохчгүй. Тэдний хувьд бол юу ч биш. Тэгэл таймаг татаад тэгэл нөгөө хүмүүс нь тэгээ тэрийг өнөрлөө явж авах хэрэгтэй юм байна л да тий. Тэгэл эсвэл өвс татаал би мэдлгөө өвсөн ингээл да тий marijuana байгаа штэ тэр мэрийг дамжуулаад ингээл татаал явж идэг. Би өчтөр гэхэд эрттэй 3 метрон цосон 3-ланд нь тийм юм таарлцсан гэвэл яхаа өчтөр хувьд. Урд нь бол гайгүй байдаг гэсэн. Сүүлийн одоо яг энэ 6 сар ялангуяа сүүлийн одоо энэ тохиолдол гарч ирсэн хойш тий 1 сарын хугацаанд бол үнэхээр гадуур явахтай амар айдаг болсон. Гадуур явахтай ингээл ингэж мингэж харж марж тий. Тэгэл метронд явж байхдаа ингээл хүн амьд нь сайн ажиглчтэй бүр ингээ чихэж мэгэж чийж авах хэрэггүй. Амар surrounding-аа сайн ажиглаж тэ ямар хүн байна, хаана ямар хүн байна, эвгүй хүн байна уугүй юу гэж тэрийгээ сайн харж тогтоож энэ хүн намайг яаж хавал ичих бол гэж явж явах ёстой юм байлээ. Бүр тэгдэг болсон. Тэгэхээр ер нь тийм амьдрах тийм баталгаагүй хизээ хин намайг хурж ирээд түлхээд авчих бол хизээ хин намайг хурж ирээд миний тарих руу зогчих бол хизээ хүн хурж ирээд миний ингээ хутгалчих бол тэ хизээ хүн нэг хүн гаргаж ирээ буу гаргаж ирээ намайг нам бодсоч хол гэж тийм зовиуртай амьдрах одоо тийм аимшигтай хар дарсан ертөнц яг одоогоор ирчээд байна Нью-Йорк хотод. Үнэхээр Нью-Йорк хот бол энийгээ цэвэрлэхгүй бол тэгээ энэ аимшигтай одоо энэ гимтргүүдэд буулгахгүй бол тэгээд жуулчд ч ирэхий байх бах тийм үү. Жуулчч нь бол ингээд Нью-Йорк дандаа байж байгаа гэсэн шүү дээ. Хамгийн их одоо мөнгө олдог тийм Нью-Йоркт мөнгө хийгддэг юм чинь Нью-Йорк одоо юу ааш тэ жуулчдын аялал жуулчлал 1970-80 оны үеэр Нью-Йоркийн subway бүр амар байсан гэж байгаа байхгүй үнэхээр амарчтай. Ороод харангууд ингээд харанхуу ингээд амар тийм бүдэг тийм гэрэлтэй тэгэл метроных нь дотор метроор амар их ингээд граффити тийм хүмүүс янз бүрийн юм ингээд шүршдэг бүдгээр ингээд бодцсан. Тэгэл гим тэргүүд нь амар болдог ингээд метроны метрон дотор оронгууд бараг дэрэмдүүлэл алуулаад тийм задуулаад цохиулаад явж байдаг тийм аимшигтай болчихсон үе байсан баггүй. Нью-Йорк хот чи ер нь бол баран ингээд сүрхчихсэн шүү дээ яг тэр 1970-80 оны үеэр аимшигтай байсан. Тэгэл ингээд нөгөө нэг Times Square ч одоо Times Square биш дээ. Тийм одоо ингээд айл зовчлын гоё ингээд юм хүм үздэг газар биш. Times Square ч бүр ингээд Red Light District баг болсон те. Дандаа тийм болж өгдөггүй ингээд 18-аас дээш засны те одоо нэг sex workers тэнийгээр байж байгаа янз бүрийн strip clubs гэм тэрэг бол аимшигтай их байсан. Шинэ хотын дараа гарч ирээд тэрийг бүгдийг нь цэвэрлсэн баггүй. Тэгэд тэр үеэр шүү дээ метронд зүгээр энгийн хүмүүс метрог хэрэглэдэггүй байсан гэж байгаа байхгүй хизээч. Тэгээ бүр ингэ цагдаа нар тэ цагдаа нар тэгээ бас нэг энхийг сахиулагч гэж цайн дүрэн тийм хүмүүс тэ цайн дүрэн тийм бүлэглэлүүл гарч ирээд энхийг сахиулна гэд 2-2-оороо 3-3-аараа ингэ зүгээр тийм волонтер хүмүүс байгаа шүү дээ. Тийм цайн дүрэн хүмүүс гарч ирээд тэгээд ингэ метронд цогсоод ингэ хүмүүсийг гинт хэрэгт тэ тохирч болохоос ингээд хамгаалах гээд ингээд цогтой батмайдтай ингээд цогсч идэг байсан гэдэг ч байгаа байхгүй. А тэгээд энэ мэйр гарч ирээд тэр хотын дарга нь солигдоод бүх химиг цэвэрлсэн гэдэг байхгүй. Times Square-ийг тэр муухай тэгээд red light district шиг болсон одоо биеийн үнэлтийн газруудыг буулгаад бүх химиг ингээд буулгаад ингээд хаагаад айгүй гой гой юмнууд бариулаад тэ одоо бүх газрууд чинь ингээд яг одоогийн Times Square-тэй жуулчны очиж үздэг entertainment-тэй айгүй гой тийм одоо Times Square-ыг бий болгосон. А тэгээд метрог ингээд бүр цэвэрлээд одоо цагдаа нарыг байлгадаг болгоод бүгдийг нь цэвэрлээ, метрогоо өөрчлөөд граффитиг бүгдийг нь арилгаад метрог safe болгоод тэ аюулгүй байдлыг нь хангаад хүмүүс normal хүмүүс метрогоо хэрэглээд олон нийтийн тээврийг хэрэглэдэг боломжтой болгоод өгөөд тэгж цэвэрлээд Нью-Йорк хотыг сейф болгосон хүн одоо тий тэр хотын дарга нэхгүй би одоо нэрийг санахгүй би одоо хараатахыг Руди Гюлиани Гюлиани гэж унших юм болоо Жулиани гэж унших юм болоо түүгэнд бичигдсэн Civic Cleanup цэвэрлэгээ 1994 оноос 2001 он хүртэл мэйр байхдаа Нью-Йорк хотын дарга байхдаа хийсэн одоо тэр түүхэнд бичигдсэн үйлдэл ахгүй энэ одоо энэ Руди Гюлиани гэж хүн би одоо буруу уншаад байна би энэгээр Руди Гюлиани Жулиана гэх юм ээ Руди Гюлиани
гэдэг тэг хотын дарга байсан байна. 1994 оноос 2001 оны хооронд хотын дарга байхдаа тэр том түүхэнд бичигдсэн civic clean up-ыг хийгээд Нью-Йорк хотыг маш тийм safe гэмтэргийг нь бууруулад тийм метроны системийг болдог гэмтэргүүдийг бууруулад Times Square-ыг цэвэрлээд маш сайхан болгосон тэр хүн чинь болохоор Rudy Giuliani гэж хүн байна. За миний бодлоор бол нэгт миний хувь хүний зүгээс боддог бодлол одоогийн одоо байгаа Нью-Йорк хотын дарга болох Eric Adams бол юм хийж чаддггүй хүн. Үнэхээр юм хийж чаддггүй одоо зөв шийдвэр гаргаж чаддггүй тийм хүн баггүй. Нью-Йоркийн иргэд бол тий Нью-Йоркт амьдардаг иргэд бол үнэхээр Rudy биш хин Eric Adams маш ам муутай байдаг. Юм хийж чаддггүй гэд. Тэгэд Eric Adams-ыг ер нь бол солих хэрэгтэй гэж би боддог. Тэгээ ер нь бас нэг юм Rudy Giuliani шиг тийм ингээд бүр хоттоо ингээд юм хийя гэсэн тийм үзэл бодолтой тийм сайн одоо тий хотын дарга нь гарч ирээд дахиад энэ хоёр дахь тий түүхэнд бичгээр тийм цэвэрлэгээ хийгээд хүмүүсийг тий жирийн иргэдийг одоо амьдрахад таатай орчин бүрдүүлж өгөөсэй гэж би маш хүсэж байгаа. За тэгээд тийм цаг ирэх байх гэж би маш их одоо найдаж байна. За ингээд манайхаа энэ удаагийн маань хувь болох вэ гэдгээр болон маань энэ төрөд өндөрлөж байна. Тэгээд тухлан сорь үзсэн та бүхэнд маш их баярлалаа. Миний энэ видео цааш нь шеэр хийгээрэй, Facebook дээрээ ч юм уу Instagram дээрээ таньдаг хүмүүстэй шеэр хийгээрэй гэж хүсэх байна. Тэгээд subscribe to my channel and like my video. Тэгээд доор бас гоё гоё те комментод бичиж үлдээгээрэй. Тэгээд миний Instagram account энэ байгаа шүү. Миний Instagram account-ыг дараарай. За ингээд дараагийн хаотагийнхан хувь болохгүй дугаараар уулзтлаа. Төөр баярлалаа.